Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагад элссэний 60 жилийн ойд зориулв. Тайлин хаяа дархан хилийн дээсэн дээр инх тайвны харуул дайчин ирсэн тангараг дээр эрх чөлөөний зарлаг ардын үндсэн хуйл дээр их хил соёлын хон ад биш баян сан дээр их нутгийн шорооны амьяар солих ширхэг дээр тусгаар тогтнолж хамайг тунхаглан бичнэ би. Дэлхийн Монгол